Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Mobicom хайр түгээе. Би ингээд ер нь бол эрэгтэйлэг нэртэй хүмүүс миний нэрийг ингээд сонсоод шууд эрэгтэй хүүхэд гэж боддог. Энэ нь бол ер нь зөв байсан юм билээ. Ингээд намайг 16 нас хүрээд би ингээд анх удаа лавлгаа авсан чинь тэрэн дээр ингээд намайг бүр эрэгтэйгээ гараад ирдээ. Би бүр гайхаад тэгэл тэр манай аав согтуу ингээд бүртгүүлсэн юм болов уу? Тэр улсын бүртгэлийн хүн согтуу бүртгүүлсэн юм болов уу? Анхнаасаа намайг ингээд эрэгтэйгээ бүртгүүлсэн байдیں۔ Тэгээ би тэрийг ягсах гэж 2-3 жил ингэж аймар хөөцөлдөж арай гэж янзалсан. Тэгэл янзалж бол хамгийн түрүүнд бараг 18 хүрэх байхдаа янзалсан байхгүй. Тэгэл янзалж явчаад ёо ямар азар цэргийн дуудлага ирэхээс юм янзалж явба. Ёо цэргийн дуудлага ирсэн бол яана гэж бодсон шүү дээ. Цэргийн зарлан гэж тээ. Цэргийн дуудлага гэдэг байгаа. 100 мянган төгрөг. Магсраар 100 мянган төгрөгийн дуудлага. Чи бүр айгүй хөөр хийх юм. Харин тий. 300 мянган төгрөгийн төлөө явах уу? Минут нь бүр болохгүй л инээгээрэй заяа. Ах нь гоё шипи өглөө шүү. За. 300 мянган төгрөгийн төлөө үргэлжлүүлэх үү? Тэгээ. За тэгээ. За цаг явлаа. Би ашуус дараад ингээд оюутны ингээд юу номын сангийн карт захиалдаг байхгүй юу. Тэгээ хүмүүс ер нь миний нэрэн дээр аймар ядаргаатай хачир нэмээд байдаг байхгүй юу. Магсаржав ч юм уу, Жалам ч юм уу. Тэгээ заримдаа бүр Магсаржавын баяр маяг олгоо хийцэн байдаг. Тэгээ би ингээл тэгэл номын сангийн карт захиалаад очоод авах гэсэн чинь миний нэр ерөөсөө хайгаад олддоггүй. Тэгээ их чинь наа чинь Магсаржав Жалам болон гэ байхгүй нөө гэдэг чи. 300 мянган төгрөг. Гоё нөө тийм. Тэгээ миний аавыг тий Магсаржалам гэдэг байсан. Хэлсэн Магсаржалам гэдэг нэрээрээ би бас тэгээ тэр сайхан овоогоороо дуудуулж явах сайхан байдаг۔ Тэгэхээр бас гоё Магсар гэдэг. Над дээр над хэдэн тэгэл хөвгүүд нь ингээд наа болохоор дандаа л тэгэл Магсаржалам жав ч юм уу тий. Дандаа л тэгдэм юм. За 300 мянган төгрөгтэй. За. 500 мянган төгрөгийн төлөө үргэлжлүүлэх үү? Явъя. Ваа, зоригтой. Цаг. Тэгэл Магсаржалам малам гэл ингээд хайгаад үзсэн чи олддоггүй. Тэгээ одоо бас одоо юу нэмээ хачирлцсан болоо гэж бодоод бодоод олддоггүй. Тэгээ чи их чи нөгөө хайгаалаа сайгаалаа сайгаалаа. Тэр чинь миний овог нэр хоёрыг солиод Магсрын Галанжав гэсэн мэт. Өө арайч тий ихчээ. Би одоо энийг чи яаж өөрчлөх юм бэ? За эхний нэг сардаа өөрчлөл. Тэгээ дараа солиод ийгээ гэсэн. Тэгэл номын санд ороод ихчээ ном авах гэсэн гэсэн чинь эхлээд би суудал авах гэсэн байхгүй. За Галанжавгаа тэгээд долдоор суудалд очоод сууна уу гэсэн. Аа за а тий намайг Галанжав гэдэг. Бантандаа бүр Галанжав гэдэг яатсан. Тэгээд тэгэл нөө Галанжав гэдэг нэрээ нэг сар одоо нэмэлттэй явж байгаа. А дараачийн ярих юм болохоор манай ахын тухай, манай ах намайг дандаа чаддаг байхгүй. Тэгэл цагаан сараар ингээ баахан ингээд 500 мянга байсан чинь манай ах надад баахан 50-ын дэвсгэр солиод надад өгдөг. Тэгэл би нөгөө баахан 50-ын баярлалаа. Дэлгүүр бол <gasps> би ийм гоё мөнгөтэй, ийм гоё мөнгөтэй гэж байн баярлдаг гэсэн. Яа. Йой. За, Магсраа. Харамсалтай байна да, уг нь хөөрхөн л байна. Чи инээх л ээжтэй тий 50 секундээс эхлээлээд. Зүгээр. Тест инээгээрэй гэдэг. Эндээс хүмүүс хүртээ инээгээч ээ гэдэг шүү дээ. Тий. За ирсэнд маш их баярлалаа, Магсраа. Баярлалаа. Одоо байглаараа гэдэг шиг нэг хөөрхөн. Ёстой эвдрээгүй хөөрхөн охин байна. Энэ охиныг яг нөгөө Монгол гуталтайгаа танилцуулмаар ах юм. Тий. Энэ хоёр өстө өөд өөдөөс хараа яриулс та аллаа. Далай цэрэн Магсар хоёр суучулж. Далай цэрэн Магсар хоёр суугаа бүр алгах чинь шүү дээ. Хэсэг явах байгаа юм. Хэсэг явна. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч өдөр бүрийн зөв хэрэглээ зөв Монгол брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч ханаас ч хурдан хялбар Social Pay..